Your imagination. Хэлж штэ тэгээд. Юу гэдэг? Та нар сайн уу, би тэгээд за сайн байна уу? Бид нар ингээд юу яах гэж байгаа хүмүүс байна. За байлаа. Хаалаа юм шүү дээ. Бэлтэж байгаа охтод байгаа юм шиг. Би яг уйлах байхаа яа. Яа. За эхлэе манай. Тийм гэж утсан чинь энэ цагаан будаг шүү дээ. Чинь тодорч байгаа. За тэгэхээр миний хувирах дүр бол ерөөсөө л би ерөөсөө л энэ бол их уу энэ уучлаарай. Ерөөсөө л ингээд л эхэлнэ нараа. Йоо. Ингээд л эхэлнэ. Ингээд л ерөөсөө л ингээд л эхэлнэ нараа. Вау, ийм юмтайгаа ирсэн. Миний бодолд бол ерөөсөө л амархан. Би сая гэртээ хийн будчаад ирсэн байхгүй. Тэгэхээр би зүгээр сормуус нагаартал одоо би яг будгаа л За. эхэлцгээе манай. Хэдэн төгрөгөөр шатж байгаа чичүүд. Чи надад худлаа хэлсэн. Гэл эхэлнэ тийм ээ. Яа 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 яа. Тэгэхээр Энэ ийм богино юм ямар тийм. Харин тийм үү. За зүр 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 юм аа. Өө яна үсэж байгаа орооцолд. Оо энэ бүхэн ингээд дуусгах. Энэ ингээд тогтоод байж ах хэрэгтэй юм биш үү? Ийм болоод байна. Тэг би хумсаа бас би өөрөө янзлсан. Миний хумс нэг юм. За бид гурав ер нь бол ихэнх юмаа гүйцээж байна. Ихэнх нь ер нь болчоод байна. Хэтрүүлэгтэй болгочвол бусд нь бол хамаагүй л гэж бодсон. Damn. Damn. Ларада damn нар оо damn. Damn нар оо damn. 30 минут болчихсон биз дээ. Бид нар өнөөдөр юу яана? Halloween-ы сүнстэй байшин руу орно. Гэтэ тэр аймар болов. Би бол эвгүй л гэж орж ирээд байгаа шин. Тэр газар нь бол эвгүй газар гэж таарсан уу? Үгүй. Тэр газрын нь бол өчигдөр харсан. Вэгүй юу? Вэгүй юу? Вэгүй юу? Вэгүй юу? Эвгүй л юм шиг санагдсан. Бид гурав ер нь бол ярьж байна. Бид гурав ч гэж ер нь ярьж байна. Чи өдрийн Байцгаана уу? Бид гурав таксинд сууц явж байна өө. Амжихгүй болоод 12-оос болохоор эхнээс явчлаа. Нөгөө дараас энэ бид гурав аймар ярьж ярьж гээс гарлаа. Маш аимшигтай. Гэтэ энэ өглөөгөр ингэ явах бол аймар эвгүй л. Тийм байна. Яг үнэндээ тийм. Зүгээр дээ. Та хоёр минь будгаа гоё харуулъя. Би доотлоо сормуусыг жоо муухай зурцсан. Тэрнээс бусдаар болохгүй. Би голын төрөлтэй. Үгүй энэ юу вэ? Маань урсан юм. Зурталсан л. Тийм бид гурав ер нь ерөнхий нэг иймэрхүү явж байна. Би тэгээ бүр ингээд бүр ил ил тийм ийм тод хүн байгаа шүү. Гоё сонирхолтой юм ярил та хүмүүс. Оо, би 2 хоногийн өмнө нүрээ будаж үзсэн байхгүй. Тэгээ ингээд би цагаанаар нүрээ будсан байхгүй. Болдгүй аймар барцаагаал. Тэгээ би нүдээ будлаа. Аймар хөөх болсон байхгүй. Уг нь бол амьдрал дээр би аймар бүр үнэхээр аймар харагдчихсэн зөө. Үнэхээр аймар. Камер дээр ерөөсөө гарахгүй байхгүй. Тэгээ ингээ манай дүү ингээл би ингээд дүүгээс асуусан. Камер дээр биш энэ зурган дээр байгаа амьдрал дээр байгаа би хоёр ингээд өөр ээ нүү гэж асуусан байхгүй. Тэгсэн чинь манай дүү. Яга энийг дом. За өргөжлүүл яа гоё хүн юм ярьж байсан чи сая амталтай чи хүн юм яриад байна шүү дээ. Инээсэн би зүгээр л. Хэн чамайг инээсэн гэсэн зүгээр соёлтой л байсан. Тэгсэн чинь манай дүү та ингээд шөнө явах юм бол танаас хүн ч аим нохой ч яахаар юм шүү. Би та хоёрт өгсөн нэр худлаа л байгаагүй л дээ. Цаалын нь алхас энэ шалмас. За тэгээд тэр үедээ тэгээд уулзъя. A few moments later. Маш бүр аимшигтай. Би бүр аимшигтай гарсан. Бид гурав орцноос гарч ирээ шууд. За манайхаа Йоо. Эднэр ингээд юу яасан байгаа. Бүгдээрээ гоё бэлдээд болчихсон. Тэгээ бид эдийн нөгөө аймшгийн байшиныхаа сүнстэй байшиныхаа урд бүгдээрээ ирсэн байна. Бид нар бүгдээрээ ирсэн байна. Тэр нь энд ингээд хувцас хунараа өмсөх гол шиг байна. За. Надаас ичээд юм байна. Энэ нөгөө байшин энд байна. Миний гурвыгаа молгодоо энийг. Гэтэ энэ араа бид гурав гурал аймар юм мэдрэлтэй хүмүүс юм болчихсон байгаа байхгүй. Тэгсэн чинь энэ хэд өөрсдөө юу ч болоогүй ингээд зүг зүгээр хүрээд ирлээ. Тэгээд бид гурав бол жоохон ичиж байна. Энэ зүг хүргэе. Түн зэрэг. Аа за баярлалаа. Эргүү юм шиг ингээ явж байгаа чи ямар тэнэг юм бэ гэдэг. Та гурав гайгүй байна. Тэгэхээр дөнгөж тэр Дөнгөж харж ирж байхад ямар байсан бид гурав харин юмнуудаа авчихсан байгаа даа. Байвал замд бас таксинаас буугаад эвгүй юмтай тайрлаа шүү дээ. Хүмүүс байна уу? Бай. Өө яах юм бэ яах юм? Гэтэ яах юм бэ? Юм хэлэхгүй шүү маа. Юу ч хэлээгүй. Яг юм бэ. Юу ч бодоогүй баг. Нөө хажуу давгаа мөр. Oh yes. Тийм үү? Мөн нүдний нүрийг Ингээ шууд барьж байгаа хажуу талаас дууганд. Ингээд ор гэсэн чиг зүг зогсоод. Зөв. За би өдрөө. Нөгөө хоёр чи яаваа гис орё гэдэг чинь. Одоо цаг нь болж хэд болж байна? Яг будсан автод байна. За тэгээд бид ороод гэтээ бичлэг хийж болвол бичээд бичихгүй бол тэгээд гараад ирнэ манайхаа. Зурлаар бол Яа. Ваа. Ой энэ хоёр аймар гоё харагдчих тий. Ямар за. Вау. Дээш орд нэг зураг. Юу Наач юу? Юм Би эндээс нэг явсан. Ой та хоёр энэ дээдлийн багийн нас дахиалаад ирсэн юм. Энэ 12 мянга шүү дээ. Нийлээд ингээл нийлээд ингээд сүйдээ ингээд Та хоёр курткэн дээр өмссөн юм. Freaking bad. Яа, гоё юм бэ. Та хоёр аймар гоё харагдчих. Та хоёр бүр үнэхээр утгаар номерсон байна. Вау. Йоо, бүр nice бүр ёо. Тэгээд нэлээд цуглаа. А тийм байна, тийм. За уучлаарай. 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 За орё орё. За орцгооё. Аризона чиний зүг Бид нар одоо бид нарыг айлгах гэж байна. Бид нар айн. Бид нар одоо айх гэж байна. Үгүй энэ хаад юм. Нэлээд хад юм шахнаа гэж. I say goddamn, goddamn. За бид нар ороод ирсэн байна. Яг 8 8 8 ороод хүмүүсийн Яа нэ зохион Хүмүүс гарсан. Слайд. Нэг нэгээрээ даруулч би бичлэгээ хийжлээ. Яа та хоёр зүйн үнэхээр галзуу. Юу ярьсаад байгаа юм бэ? Нөгөө ороод явж байгаа хэсэг болж Энэ ямар гоё юм бэ? Амраач боогоод байгаа юм шүү дээ. За манай хэд одоо амжицаа. Гарах тийшээ гарна шүү. Орондоо орцоо. Эндээс юм ойлоод яа юм бэ? Ачаа хүртээ. Энэ хөдөл. Энэ хөдлөхгүй. Оо бүх юм харааж байгаа. Хараалтай гэж. Орохгүй мүү? Орохгүй мүү? Би чи тэндээс нэг Хоёр та яач мэдэн шүү дээ. Хоёр хайртай чаа. Зүгээр. Юу дээ. За эдний нэг хөдлөн шүү. Шаа ёо энэ хөдлөнө. Битгий хөдөлчих. Одоо хааш ирмээр. Яа, би энэ жоохон амраа. Энэ жоохон амраа. Харин тийм. Юм илүү ямар юм өөр вэ гэсэн. Юу вэ? Тэгээ үхсний чинь хаа юм. Манайхаа. Хар тамхи хэрэглэчихвэл зориг орчих юм биш үү? Харин мэн. Ой, зоригоо чангалаа гэж. Ой, ямар биш та. Та урд явж болдгоо. Оо, энэ ухаалтай. Наа чи юм байгаа биш үү? Наа чи хүн байж тээ. Бид нар ингээд ороод гараад ирлээ. Гэтэ яа бидэд бүр салгалаад чи аймар юм байна. Аймар юм. Ийм биш юм байна. Чи өөрөөс ингээд ингээд Мэдээ ямар аймар юм бэ? Тэгээ хайлуун руугаа бодсон юм аа. Гэтэ аймар гэсэн гоё юм те аймар гоё юм те. Эхэнд юусэн эмгэн байсан шүү дээ. Эмгэн хөөхөр ингээд Би арай хийж байгаад эргээ хачаа. Хамгийн эхний аймар юм. Энэ тэр нэг юу байсан шүү дээ. Би юу хийсэн? Юмны цаанаас нэг нүүр гараад ирсэн шүү дээ. Би нүүрийг ингээд Тэгсэн чи яасан. Би бүр юу ч харж чадахгүй та нар чи надаас ингээд татаал нэг бол түлгээ намайг зүгээр алах нэ. Яг нэг хоёр өрөө дамжих хоолойн дээр нь гацчаад тэгээ бусад юмн дээр үлдээд байгаа гэсэн байхгүй. Би яг орж чадахгүй урагш ингээд бид нар. Тэр нөгөө юун дээр болсон ба яах вэ? Эмнэлгийн нөгөө юун дээр тий. Нэг ингээд аймар цус мустай нэг юм шиг нэг халзангаа хийсэн шүү дээ. Яг тэрний өрөөнд зүгээр Цаачаас Гоё мэс болоо. Гэхдээ зүгээр юу байхгүй бид нарыг ханаас нь аймар удаан яваараа мавар аймар хурдан дуусчих юм шиг хэлэхтэй юм шүү. Бид нар гэхдээ аймар хурдан яваад бараг 5 6 минут чаач бараг. Харин 5 6 минут хүртлээ 3 4 минут хүртлээ. Та ингээд араас түлхий л байгаа юм. Йоо. Би зарим нь байхгүй нэг нь ингээд суг руу уурч. Нэг ан ард суг уурч. ингээд яаж яхан татаад явсан. Би ингээд юунаас жоохон харуутай ингэж байгаа л араас Гэхдээ өөрөө тулж орох ямар зориг байдгүй юм бэ? Анууч бүр аймар өсөрсөн шүү дээ. Йоо би өөртөө нөгөө нэг гэнэт ингээд гараад ирдэг нэг хар юм. Аа Би тийм. надад 2025 оны Лүк ТV хаант таваасаас амьд гарсан тул олгоо гэж. За баярлалаа. Бүгд амьд юм дээ. Тод гэдэг нэртэй юм байна. Бид нар ингээд орсноороо амьд боллоо бүгдээрээ. За нэг ахаа Гэхдээ тэр явж байгаа гэсэн чинь хоёулаа хамт оръё. Сайн байна уу? Тийм бүтэн орж гарч ирсэн. Тэгсэн чинь тэр ах ингээд би ганцаараа буцаж орохоос айгаад байсан. Би чокол орсон. Болдог. Тэгээ энд нь ингээд сайхан ингээд явуул юм машинууд ирээд хоолоо зардаг. Оо за. Энд нь ингээд зарим хүмүүс ном ном зардаг тийм тиймэрхүү. Тэг хичээл эхлэхдээ өгөхөөр энэгээр чинь дүн зөндөө форм морм Үгүй зар. Монгол биш. Энэ одоо ингээд фонтан дээр ганц байдаг юм шиг Монгол зүй байна тий. Монголын топ зио Би нэг юм би энэ нэг энэгээр яг машинтай л явж байсан. Ээжтэй ингэ явж байсан чинь заяа. Одоо энэ чинь ерөөсөө замын хөдөлгөөнд чи ерөөсөө энэ чинь баруун талаас энэ чинь зүүн талаас бол энэ чинь ингэж зөрж орж ирнэ шүү дээ. Одоо жишээлбэл эндээс орж ирсэн машин хоёр ингэж зөрчих хэрэгтэй байхгүй юу? Тэгсэн чинь нэг машин заяа. Ингэж өөдөөс орж ирчихээ бид хоёрыг ээж хоёрыг ингэ лайвдсан ш нээрээ. Тэгээд бид хоёр од болоогүй л болохоос ш лайвдсан заяа. Бид хоёр ингэж лайвдаа тэнгууд тэнд нэг машин холдооч гэсэн заяа. Хүмүүс тийм болчих. Өнөөхөө юу юм бэ? Юу юм бэ наач? Фонтан туur. Огшдоо аймар гоё шүү дээ манайхаа та нар мэдэх үү заа. Мэднэ. Энэ кап чикен баг шүү дээ. Кап чикен чинь сонин үнэтэй шүү дээ. Кап чикен гоё шүү дээ. Аа хэдүүлэг нардаг тийш оруулаа. Тэр л гоё шүү дээ. Хөрх юм байна. Сайн байцгаана уу. Бид нар ингээд KFC-д ороод ирсэн байна. Yes. Бид нар ингээд юмнуудаа захиалсан ингээд хүлээгээд байж. Одоо эндээсээ гараад гэр гэрлүүгээ шүү дээ. Дошин дээрээ очиж бид нар гоё юм цуглуулна гэж бодож байна гэж ярьлаа дөнгөж. Өөр тийшээ явахаар угаасаа худлаа юм байна уу? Тий. За бид жоохон ядраад байна уу? Тэгээд баяртай. За манайх руу орцгооё. За, бид нар ингээд өдөр жоохон манаргаа, тэгээ гэр гэртээ хариад бүгдээрээ дөрөв өдөртөө мөрөөд ингээ ирсэн байна. Энэ хоёр маань Corpse Bride болсон байгаа. За, дараагийн үе. Энэ бол Victor, тийм ээ. Энэ хоёр болохоор Breaking Bad болсон байгаа. Вау. Вау. Энэ залуу дээрэмчин болсон байгаа. Ит. Вау. Энэ залуу миний хос болсон байгаа. Энэ залууг Нэргүү гэдэг. Намайг Caroline гэдэг. Угаасаа дүрэн нэргүй юм. Аа. Нэр дүрийн нэр нэргүй. Нэргүү аа. Нэргүү гэдэг нэртэй байхгүй юу? Ээж аа. Сүнсээ хүч эхлэв. Йоо, манай. За, эхлэв. За, орцгоо. Сүрхтэй. Сайхан баярлалаа. За, эхний айл амжилттай манайхаан. За, дараагийн айл руу орцгооё. Мэдээ түүх түүх. За, бид нар сая эхний айл руугаа ороод чихээ авчаад гараад ирлээ. Эхний айл нь эднийх байлаа. Йоо, гэхдээ аймар гоё те. Энэ бүр зүүн байна. Чи аймар гоё харагдаад. Гоё байгаа юм бүр. Аймар гоё. Аймар Чи бүр аймар гоё. Би цаа чамайг хараад байна. Тавгаа энэ онгоцыг чи дээр чи. Зү. Оо, мөн байж тээ. Та өөдөөс нь бүрээ би чинь чи тэгээ чихээ чи Collab collab малаб яриад байсан. За, энийг орж жоохон тайлж байгаад янз. Хасгүй. Аа, чи бараг болсон. Адилхан. Аа, тийм байж тээ. Гөө энэ дээр Хэллоуин дээр. Йоо, гэрэл асаад байх юм бол. Чи нэ нүдний нүдэ будсан юм уу? Нөгөө нүдээ далдсан юм. За, гүрэгийн царайг гоё харуулъя. Би гүрээг ингэж будсан, гүрээг би ингэж будсан, ингэж будсан. Гүрээ айгүй хөөрхөн будсан байгаа гэсэн. Миний хэл гараад ирсэн байгаа шүү. За. Ороод ирсэн байна уу? Энд ороод ирсэн. Энд ингээд байж гинөө. Тэгээд бид сая жоохон юм идсэн, одоо бүгдээрээ гарна даа. Гараад дахиад чихрээ нэмж бодлуулнаа гэж бодож байна. Бид сая ингээд юм газруудаар яваад ингээд чихэр авах гэсэн чинь бид нарт өгөхгүй байна уу? Үгүй, өгөхгүй шиж бүр зүгээр хаалгаж тайлахгүй байна. Бид нартай ингээд босож чадахгүй. Нөгөө хэд өөр орц руу орсон байх уу? Бид хэд ингээд нөгөө нэг аймар олоолаа нэг айл руу орохгүй, зүгээр ингээд хуваагдаад орч. Аа, муусай юмнууд. Та чихэр авсан юм уу? Чихэр авч чадсан уу? Над энэ орцноос хаанаас? Хэдэн давхраас? Нэг давхрын тэр айлаас өгөөд байгаа юм шүү. Би жоохон одоо жоохон орж явахгүй одоо орж явахгүй. Яг тооцоо. Энэ ахсаа харуулаач. Би ямар байна? Breaking Bad. Чих гараад байгаа болохоор тэнэг байна. Аа. Урдных нь улуу. Скрэлтэр ортой. Тэгвэл чи яг гоё харагдчих яг харагдчих. Яг мөн л харагдаад. Биш юм уу? Биш юм уу? Биш биш. Чихэр олж гинүү guys. Дотроо аймар. Аймар уунч өглөө штэ чи. Шороо байна гэж. Аймар юу болж штэ. Би бүр яг хажуу талаас нь. Хөө энэ орцод моцод одоо орж эхлэхгүй юм уу? Нэг давхрын юм хоёр давхрын. Ахаа их чи хаалга онгойлгоод өгөөч. Аймар юм байсан юм яа. Араас нөгөө нэг аим шиг юм. Би өөрөө айшлаа. Тэгэл хаалга нээсэнгүү те. За, тэгвэл ийш л дээ. Гомдлоор. Хэн бэ гэсэн? Хэн бэ гэсэн юм аа? Йой. Хаалга онгойлгохгүй тэр онгойлгож Та гурав айхгүй юу? Тэгсэн чинь нэг Чи ямар хөөрхөн юм бэ? Нэг өвөө яасан чи бид хоёр Хаалга тогтсон юм тогтсон. За, туш. Чи бүгдээ нийлүүлээ. Ингээд хаалга онгойлгох. Дажгүй. Вау, улаарай. Сайн гарсан. Вау. Чи ямар хөөрхөн юм бэ? Та хоёрын дүү юм уу? Тэ. Угаасаа наа чи гараа ирж байгаа. Та гурав болгоомжтой яваарай. Би найз юм чи. Энэ мэдүү би найз. Баярлалаа. Өө та хоёр уу? Бид энэ хүүхдүүдтэй таараад тэгсэн чинь энэ хүүхд гэр лүүгээ ороод бид нарт өгч. Танаас өөр хаалга онгойлгосон байх байдгүй. Йоо би бүр ядаж юм. Би байна дөө. Баярлалаа. Сайн Чи ингээд Чи тэр нөгөөх юм. Үгүй надад өгч өгч. Чи өөрийнхөө цуглуулсан чихрийг өгөөд байгаа. Аа гэдэг өөр. Өө чи ямар хүүхд яаж байгаа юм бэ? Наа чи өөрийнхөө амыг цуглуулсан чихрийг бид нарт өгчлээ. За энэ орц руу ийшээ оръё. Чихрийг цуглуулаарай орж байгаа юм уу? Бэ? Чи хаалга онгойлгоод өгөөч. Үгүй. За. Та гурав ор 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 ор. 30 3 байна дээ. За баярлалаа. За жоохон гэлээ. Тийм ээ цуглуул. Тэгээд нөгөө чихний мөнгө чихний үнэ хэлээд байсан. Тэгээ чихрэхгүй юм шиг. Миний чихэрнүүд нэг иймэрхүү байна. Гоё юм байна. Тэр чи камер дээр аймар жоохон. Харин ер нь бол миний аймар их шүү. Аймар их шүү. Аймар хөнгөн байна. Миний хол жоохон Намайг таажилтаа. Яагаад ингэж заа. Шинсэн чихрээр дээр унтаа. Заавал Т Б Т хоёрын тийм цаал за. Өдөшөцчл орзорон цаг гэж талсан. Арай. 아니 제 추비. Намайг хардаа. Арай яагаад хүнтэй шиг л явж байгаа гэсэн л. Тэр сүүл рүүгээ double Т double. Өмнө нь нэг их тогж чадахгүй одоо чи гэсэн чи одоо зүгээр 3 4 тоох нэг нэгээр. За. За чи тэгээ. Хөөрхөн юмээс. За аль хөөрхөнд нь өчөхгүй дөө. Аль хөөрхөнд нь аль хөөрхөнд. Ээ баярлалаа ямар хөөрхөн. За явъя. Талахгүй мэн. За явъя. Оо явъя. Шунаад яах юм хамаатай. Тэгээ угаасаа ингээд бага давхарт ингээд доод талын давхруудад амьдардаг айлууд ер нь бол аягүй их ингээд хаалга хүүхдүүд тогшоод байгаа учраас чихэр гаргаж өгч байна. Тэр нь бол чихэр бэлдсэн юм шиг. Энэ айлууд ер нь унтсан юм шүү. Хөөе, энэ айлууд руу орох уу? Энэ айлууд чи аймар гэрэлтэй байгаа юм шүү. Чихэр нуух тал. Юу гэдэг юм бэ? Чи гэдэг үлээ надад. Гэтэ солиор гэдэг байл намайг. Чамайг танихгүй хаа. Бор өгсөн чи та нараа. Авна шүү. Шууд хаалга нэгсэн. Би хэн бэ гэж орчих. Шууд авна шүү. Би хэн бэ гэж орчих уу? Хаалга төгсөөд онгоц хаалгаа. Хаалгаа миний найз. Энэ манай ах бас энэ цаатлаг. Тэгээд Ийм дээшээ та байхгүй хаа энэ камера. Тэнд явж нөгөө нэг гурван гол очив. Breaking Bad. Өө за бодож байна за ороо. Яа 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 Манай чихэр байгаа юу? яа. Аягүй. Аа саний гурав болсон. Тэр их хэдэн юм. Зөндөө чихэр авсан. Цаашаа. Аа угаасаа орохгүй наа. Цаашаа. Йоо ой. Чихэр байвал өгөөч. Баярлалаа гэж. Оо вау. Оо вау, баярлалаа. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? Би амар юм. Баярлалаа. За хүмүүс хал онгойлгохгүй шүү. Энэ ард хүмүүсээ. Вау, энэ бүр ингэж бэлдсэн юм ямар хөөрхөн юм бэ гэхдээ. Хүмүүс Энэ юуных нь агаар ид утаа шүү дээ чихэр шүү дээ. Яасан юм юм. Хоёр нүдтэй яваад. Нэг нүдтэй. За сайхан л цуглууллаа да. За нөгөө тэг очиж уулзъя да. За бид нар цуглуулаад тэгээд бүгдээрээ цугласан байна оо. Чихэр нь зарим нь манай за энд энэ сандрынхан ийм байна. Иймэрхүү чихэрнүүдтэй байна. За Ууганзаяагийн ийм байна. Чи маам авсан ямар гоё юм бэ? Вау! Манай Одоо ийм утас бэлгэлсэн. Хоншоортой. Оо вау. Мууртай. Вау. Жоохон ядарсан гэхдээ зүгээр дээ. Ядардсан юм. Жоон зудлах. Одоо энэ чихэр хэд хоног идэх вэ манайх? Байхгүй л юм. Хэд хоног идэх вэ? Идэн штэ. Би бараг Аа тэгээ Яа, дахиад байгаа мó надад боллоо. Амттай шидэн юм. Юу юм? Юунд чинь байгаа? Нэ юу вэ? Юу дүү? Энэ чинь байгаа. Та бол гоё гоё Энд ч ирсэн ш. Энэ надаа цуглуулсан байна. Энэ юу юм? Канди юм уу? Чам байхгүй мó? Үгүй энэ байгаа уу? Аа байна ой. Энийг одоо шоколад гэхгүй өөр юу шоколад гэх юм бэ? Хэдүүлэн нь бол зөндөө. Ваа, наа чи ямар гоё юм бэ? Авлаа. Яа 100 мянга авчлаа штэ. Яасан юм бэ? Вау. Хадаа гэж юу хадаа дуудаад байгаа юм. Юу вэ? Юу вэ? Надаа би яг энэ бүбүүч шиг харагдаж байна уу? Яа.